Эзэгч та бүхэн чинь 7 өдрийн мэндийг хүргэе. Бид та бүхэн өнөөдөр үнэнсэн гол гол үйл явдлын мэдээлүүдийг хүргэхэд бэлэн болоод байна. Одоо та бүхэн хөтөлбөрийн зарим мэдээний товчлуулгыг хүлээн авах нь. Яс төвийн зөрчил гаргасан улсын хурлын гишүүдийн асуудлыг хилэлцэн. Болох юм бол шадар сайд эмч төвшин улсын хурлын гишүүн. За улсын хурлын гишүүн, ардс намын зөвлөлийн гишүүн. Зөвлөлийн одоо энэ биш төхөөрөмж. Энэ хоёр гишүүний ёс зүйтэй холбоотой асуудлыг ярихаар юм хөл байдалтай байна. 2019 оны эхний хагас жилийн байдлаар авлигчдын учруулсан хохирол 11.9 их 80 төгрөгт хүрчээ. Тэгээ 11.2 их 80 төгрөгийн одоо хохирол авлигын гэмтрийн улмаас очирсан. Үүнээс одоо 376 сая төгрөгийг урдун шалах ажиллагааны явцад бүхэн төлөвлөсөн. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид 6-7 хоног сурах бичиггүй хичээлж байна. Гэтэл салбарын сайд дарга нар нь үүнд анхаарал хандуулахгүй хөвсгөлд томилтоор явж байна. Өнөөдрийн байдлаар 170 мянга гаруй сурагч сурах бичиггүй 1-р удирдлын амралттайгаа золгож байна. Ерөөсө утсан дээрээ зургийг аваад хийдэг. Тэгэл тэгэхээр нөө утсаа оролдонгүүдээ багш нар уурладаг. Гэсэн хүндрэлтэй л тас. Сурдын эвлээч яас хэцүү шүү дээ. Та хүнд хөтөлбөрийнхэнд саяны танилцуулсан болоод бусад үйл явдлын мэдээллийг хүргэх болов. Ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авснаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журамд өөрчлөлт оруулан батлаад байна. Үүний хүрээнд үндсэн хуулийг өөрчлөх зөвшөөрлийн ажлын хэсэг байгуулагдлаа. Ардс намын зөвлөл үндсэн хуульд сонгуулийн холимог тогтолцоог тусгаж өгөх ерөнхийлөгчийг парламентд сонгодог байх саналыг тавьж байгаа. Харин Монгол Ардын нам аль болох зөвшөөрлөлт хүрэхийг зорж байгааг хэлж байна. Ардчилсан намын зөвлөлөөс 3 санал тавьж байгаагийн нэг нь сонгуулийн тогтолцоог холимог болгох. Зангиснэр намын чагсаалтар сайн хуульчид салбарын мэрэгжилтнүүд их хурлд орох боломжтой гэж тэд үзэж байна. Хэрэв үндсэн хуулиндаа сонгуулийн тогтолцоог тусгаад өгчвөл ардчилсан парламентыг баталгаажуулна гэлээ. Бидний зөвшөөрлийн хугацаанд нэгдмэл ойлголтод хүрэх нь хамгийн зарчим чухал асуудал гэж бид зарж байгаа. Тэгэхээр нэгдмэл ойлголтод л хүрэх хэрэгтэй. Энэ яг гэдэг нь энэ улс орны эрх ашигын тухай асуудал байхгүй. Түүнээсвэл нэг хуу улс төрчдийн өнөөдөр маргаашын сонголтын тухай асуудал ерөөсөө биш. Ямар ч улс төрч өнөөдөр юм уус орно. Ирээдүйн зөв голдрол руу орохын төлөө бодлого хийх хэрэгтэй болохоос биш. Өнөө маргааштай би их хурлын гишүүн байна ч гэдэг юм уу. Би ямар нэгэн эрх мэдэлтэн байна гэдэг утгаар энэ асуудалд хандаж болохгүй л гэж байгаа. Бүр болохгүй л хэдүүлээ буултыг зарчмалгаа явуул л та. Юу гэхээр хэрвээ үнэхээр одоо 20 онд одоо энэ их хурлын гишүүдийн эрх ашиг хөндөгдөд сонголт хөндөгдөд байна гэж үзэж байгаа бол энэ хуулийг бид нар жишээлбэл холимог тогтолцоог 24 оноос хэрэгжүүлж болно шүү дээ. Монгол Ардын намын эрх хөрөгчид хүндлэхүй олонхоороо энэ хуулийг баталж болохгүй гэж үзсгэс гадна 3 саналаа заавал нэмэлт өөрчлөлтөд тусгуулах сонирхол ардчилсан намд байна. Харин Монгол Ардын намын тухайд гишүүдийн бүлгийн хурал дээр санал нэгдтгч байнгын ороо чуулганы хуралдаа нэгдсэн байр суурьтай байж чадахгүй байсаар ирсэн. За ийм нам зөвшөлдсөлт хүрч үндсэн хуулийг өөрчлөх чадамж бийсэх нь эргэлзээ төрүүлж байгаа юм а. За ямар ч байсан энэ 7 өнөخت зөвшөлдслийг үр дүнд хүргэнэ гэдгээ бүлгийн дарга хэллээ. Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар зөвшөөрөл ажлын хэсэг ажиллаж байгаа. Өнгөрсөн 7 өнөخت энэ ажлын хэсэс гаргасан саналын дагуу Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулах журмын тухай хуульд өөрчлөлт оруулсан. Улсын их хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулсан. Энэ нь цаашд 3-р хэлэлцүүлэг явах эрх зүйн орчны тодорхой болгож өгч байгаа. Тийм учраас бол эрх зүйн орчин тодорхой болсон. За энэ 7 өнөخت бол зөвшөөрөл нийлээ. Явах тохол өгөн гэж бодож байна. 7 өдрийн эхэнд намын бүлэг зөвлөлүүд үндсэн хуулийн өөрчлөлт төсвийн асуудлаар хурлцсан байна. За Монгол Ардын намын тухайд 2020 оны улсын төсвийг хэлэлцэх ажлын хэсэг байгуулсан байна. Иргэд өөрсдийнхөө их хурлд төлөөлөх эрх мэйг 4 жилийн хугацаатай улсын хурлд сонгож төрийн түшээд болох эрх мэйг эрхийг нь өгдөг. За сонгосон гишүүнэн сонгогдсон тойрогт амлалтаа биелүүлж улсын хөгжлийг түүчэлнэ гэж иргэд итгэж найдан хүлээдэг. Тэгвэл иргэдийг төлөөлсөн гишүүн хэр идэвхтэй ажилдаг эсэхийг СНИГ телевиз сурлаар хүргэж эхэлж байна. Ингээд улсын хурлын гишүүн амар заяа улсын хурлын чуулган байнгын хороонд хэр идэвхтэй сууж хідэн удаа чөлөө авч хідэн удаа үг хэлж байсан талаарх мэдээллийг хүргэе.
За сэний төлөөс улсын хурлд иргэдийг төлөөлж суусан 75 гишүүнийг өдөр бүр нэг-нэгээр нонцлох гэж байна. Эхнийх нь улсын хурлын гишүүн Амар Зая. Тэрээр анхудаа улсын хурлын гишүүнээр сонгогдсон парламентын танхимд богц ажиллаж олны хараанд өртсөн энэ гишүүн Өмнөгов аймгаас улсын хурлын 22 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж 49.2% саналаар ялалт байгуулж их хурлд суусан юм. Энэ эрхэм өнгөрсөн хугацаанд парламентод хэр идэвхтэй байсныг энэ жил 100 намар хоёр улирал дамжин хуралдсан ээлжит бус чуулганы тоймоос харцгаая. Улсын хурлын гишүүн Намсран Амар Зая ээлжит бус чуулган 14 удаа хуралдсанаас 13 удаа нь хуралдаанд суусан. За суугаагүй нэг хоногт нь орон нутагт ажилласан байна. Тэрээр чуулганы хуралд нэг ч удаа үг хэлээгүй харин нэг удаа асуулт асуусан статистик үзүүлэлт гарчээ. Тэрээр төсвийн болон төрийн байгууллалтын гэсэн хоёр байнгын хоронд харьяалагдхаас гадна төсвийн зарлагын хяналтын дэд хоронд харьяалагддаг. Ээлжит бус чуулган буюу 7-р сарын 5-наас 9-р сарын 30-ны хооронд төсвийн байнгын хороо нэг удаа хуралдсан бол төрийн байгууллалтын байнгын хороо 10 удаа хуралдсан байна. Энэ хуралд Амар Зая гишүүн 9 удаа нь хуралдаа суусан бол нэг удаа томилолтоор орон нутагт ажиллажээ. Ээлжит бус чуулганы үеэр тэрээр хууль санаачлаагүй, тогтоолын тоо байхгүй, чуулганы хуралдааны үед өвдөөгүй, чөлөө аваагүй, гадаад томилтод яваагүй, ямар нэг ажлын хэсэгт багтаагүй байна. Харин Амар Зая гишүүний харьяалагддаг төрийн байгуулалтын байнгын хороо 10 удаа хуралдахад 2 хуулийн төсөл, 4 тогтоолын төслийг 3 удаа байнгын орооны хурал дээр асуулт асуусан статистик үзүүлэлт гарчээ. За ээлжид бус чуулганы хуралдааныг онцолсон шалтгаан нь Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэнтэй холбоотой. Энэ үеэр ерөнхийлөгчөөс бусад бүх гишүүд чуулганы хуралд оролцох ёстой юм а. Амар Зая гишүүн ээлжид бус чуулганы ирцээр бол 52 цаг 34 минут хуралдаа оролцсон гэж байна. За өмнө говьчүүдийг төлөөлж их хурлд сонгогдсон гишүүн Амар Заягийн зөвхөн ээлжид бус чуулганы хуралд хэрхэн суусан талаарх мэдээлэл ийм байна. Бид гишүүдийг нэрсийн эхний дарааллаар та бүхэнд хүргэх болно. Хин нь илүү их үг хэлж, хин нь үг хэлдэггүй болох, мөн хин нь хууль санаачилж ажилласан, мөн хин гэдэг гишүүн хамгийн олон тасалсан, өвдсөн, чөлөөлөгдсөн болохыг бид өдөр бүр мэдэндээ онцлох болно. Улсын хурлын ёс зүйн дэд хороогоор улсын хурлын 3 гишүүний хөрөнгө орлогын мэдүүлэг болон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай нэр холбогдсон гишүүдийг хилцэх гэж байна. Ирэх 5 гарагт товлогдсон энэ хурлаар гишүүд хэр ёс зүйтэй байгаа талаар хилцэх юм а. Өмнө нь ёс зүйн дэд хороогоор гишүүн асан Баяр Цогтын офшор данс болон гант улгын хүчингийн асуудлыг хилэлцэж байсан юм а. Яс зүүн дэд хороогоор улсын хурлын гишүүн Мөнхбат, Оюун Чимэг, Болд, Пүрэвдөрж, Инх Төвшин зэрэг хэд хэдэн гишүүний ёс зүйн үйлдэлийн талаар хэлцэх гэж байгааг их сурулж мэдээлж байна. Мөнхбат, Оюун Чимэг, Болд нарын тухайд орлого нь огцом нэмэгдсэн гишүүдээр нэрлэгдсэнтэй холбоотой гэж үзэж байна. За тэд 2019 онд хөрөнгө орлогоо мэдүүлэхдээ улсын хурлын гишүүн Болд жилийн орлогоо 1.2 тэрбум төгрөг гэж мэдүүлж байсан бол за Мөнхбат гишүүн 1 тэрбум 53 сая төгрөг гэж мэдүүлж байжээ. За харин Оюун Чимэг гишүүний тухайд 22 сая төгрөг гэж авлигатай тэмцэх газарт хөрөнгө орлогын мэдүүлэгтээ мэдүүлсэн. Тэгвэл өнөөдрийн байдлаар Болд Оюун Чимэг нар хөрөнгө орлогын мэдүүлэгт дурдсан орлогоо ёс зүйн дэд хороонд тайлгнасан бол за Мөнхбат гишүүн тайлгнаагүй гэж байна. Тэгвэл улсын хурлын гишүүдийн ёс зүйн асуудал хэлсэн. За дээр нь тэр хөрөнгө орлого нь хит одоо өсөлттэй байгаа 3 гишүүний талаар бид уучлахгүй хөдөлгөөнөөс шаардлага ирүүлсэн. Тэрний дагуу хэлсэн 3 гишүүнээс бол тайлбар ирүүлэх ийм албан бичиг тоотыг бол ёс зүйн дотороос явуулсан. За өмсөд нэхнээсээ тайлбараа ирүүлж байгаа. Оюун Чимэг ноо Лосондынгийн Болд хоёр өгсөн байна. Мөнхөтэй харах хэрэггүй. Жи Мөнхөт. Харин энэ жил парламентын хуралдааны явцад ёс зүйн үйлдэл гаргасан хоёр гишүүн бол Шадарсайд Инх Төвшин, Ардчилсан намын зөвлөлийн гишүүн Пүрэвдөрж нар гэдгийг тэрээр хэлж байна. Инх Төвшин сайдын тухайд улсын хурлын намрын чуулганаар хилэлцэх асуудлын тухай тогтоолын төсөл батлах үеэр сайд нарын картыг сугалж эсэргүүцлээ илэрхийлсэн нь ёс зүйн үйлдэл гэж үзэхэд хүргсэн байна. За харин Пүрэвдөрж гишүүн хууль зүйн байнгын орооны хурлыг цаг гаруй хугацаагаар тасалдуулсан зөрчлийг хилэлцэх нэ. Улсын хурлын гишүүд тав хүн маань харж байгаа хин улсын хурлын чуулган дээр чуулганы одоо дэгийг зөрчсөн ийм хоёр гишүүний асуудал тухайлах юм бол Шадар сайд Инх Төвшин улсын хурлын гишүүн, за улсын хурлын гишүүн, Ардсан намын зөвлөлийн гишүүн
зөвлийн одоо хэн биш төхөөрөмжлөж энэ хоёр машины ёс зүйтэй холбоотой асуудлыг ярихаар иймэрхүү байдалтай байна да. Ер нь бол би хэлээд байгаа нь ёс зүйн дотор өөрөөсөө эхлэх ёстой. Ёс зүйн дотор багтж байгаа 9 гишүүн одоо нэгдүгээр тул хурлаа хоцрогдгоо тасалдгоо байх ёстой. За хоёрдугаар тул энэ хурлын дэг сахих ёстой. Намаг л бол нэг бичиг өгсөн гэдгээр л байн л ярьдгийн байлээ. Одоо тэгээд одоо бол нэгийг нь харлуулах үүднээс л хийж байгаа улс төрийн арга юм байна л гэж би төрөөс хойш яриад байгаа шүү дээ. Тэгээд тэгэхээр чи гэсэн бичиг бол хэн болгонд хийгээ гişүүд болгон хийж гэдэг шүү дээ. Аа тэр бичгийн дээр нь ганцхан өгүүлбэр байсан бас нэмээд тэр нь бол энэ аж ахуй нэгж нь бол бас үйл ажиллагаа явуул чадахгүй байх юм бол эрсдлийн бий хүлээнэ л гэдэг ийм өгүүлбэрээс учраас тэрний дайланд бол өнөөдөр хүртэл бол одоо ингээл эрүү мэрүү үүс гэдэг ч юм уу юу ч хийдэг ингээл яваал байгаа. Одоо сүүлүүд бол чимэгэл шүү дээ. Өнөөдрийн байдлаар 900 дэд хороонд багтсан гişүүд бол Байдлахан, Сарангэрэл, Мөнхбаатар, Наранхүү зэрэг 9 гişүүн байна. За өнгөрсөн хугацаанд тэд 2 чуда хурал зарлаж ёс зүгөө гişүүдийн асуудлыг хилцэх гэсэн боловч Наранхүү гişүүнээс эхлээд давхар дэлтэд сайдуд болох Сарангэрэл Байдлаханаар хуралдаа суугүйгээс 900 дэд хороо хуралдаж чадаагүй байна. За иймээс тэднийг чөлөөлөх хүсэлтийг улсын хурлын дарагд гаргасан ч хүлээж аваагүй учраас бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт орохгүйгээр эрх лав гарагт хуралд харуулсан байна. За гişүүд өөрсдийнхөө ёс зүг хариуцлагатайгаар хилэлцэж алдаагаа хүлээх хэр чадамжтай вэ гэдгийг харгал үлдлээ. Монгол улсад өндөр дээд алб хашиж байсан эрхмүүдийн учруулсан авлигын хэргийн хохирол 11.9 их наяд төгрөгөөр тоологдож байна. Харин Монгол улсын жилийн төсөв 10 их наяд төгрөг байдаг. Улсын төсвөөс давсан авлигын хохирлыг албан тушаалтнууд учруулжээ. Сэтгүүлч Наран Тунгалгийн мэдээлэлд анхаарал хандуулно. Анх 2007-д авлигатай тэмцэх газар байгуулагдсан үнээс хойш 11 жил буюу 2007-аас 2018-онд авлигын учруулсан хохирол 802 тэрбум төгрөг байжээ. Гэтэл зөвхөн 2019 оны эхний хагас гэхэд энэ тоо хэд дахин нэмэгдэж 11.9 их наяд төгрөгт хүрджээ. 834 авлигын хэргийн хохирол 11.9 их наяд төгрөгөөр хэмжигдэж байгаа нь Монгол улс авлигад идэгдэж улмаар живж байгааг харуулж байна. Жил хүрэхгүй хугацаанд ийм их хэмжээний хохирлыг учруулсан хүмүүс бүгд албан тушаалтнууд байна. Тухайлбал 10.2% улс төрийн албан тушаалтнууд эзэлж байгаа бол 16.3% төрийн захиргааны 24% төрийн тусгаагийнхан эзэлж байгаа юм. За харин 9.9% төрийн үйлчилгээнийхэн 12.4% төрийн болон орон нутгийн өмчит аж ахуйн нэгжийн албан тушаалтнууд эзэлж байгаа бол авлигын хэрэгээр шалгагдаж байгаа хүмүүсийн 71.8% нь төрийн албан тушаалтан байна. Авлигчдын учруулсан хохирлын дүнгэж 376 саяг нөхөн төлөөлж 129.8 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх хөрөнгийг битэмжилсэн нь нийт хохирлын дөнгөж 1.3% хүрхгүйг нь эргэн төлөөлсөн гэсэн үг юм. 376 сая төгрөгийг үрдүн шалгах ажиллагааны явцад нөхөн төлөөлсөн. За 129 тэрбум орчим төгрөгийг одоо битэмжлэн хамгаалсан гэсэн ийм тоо. Энэ нийт нэг үрдүн шалгасан 834 хэргийн хүрээнд одоо тогтоогдсон мөрдөн байцаалтын шатанд одоо урьдсан байдлаар тогтоогдсон гэсэн үгтэй. За тэгээ энэ цаашдаа нөх хэрэг яаж шийдвэрлэхээс хамаарал энэ хохирлын асуудал яригдана гэсэн. Тэгэхээр энэ нийт хохирол бол одоо энэ 19 оны эхний хагас жилд очруулсан хохирлын хэмжээ 2018 оны мөн үетэй харьцуулбал 35.8 дахин өссөн юм үзүүлэлт байна. Албан тушаалтнуудын учруулсан хохирлыг оноор нь харъя. За 2017 онд 69.5 тэрбум, 2018 онд 663.2 тэрбум төгрөг, за харин 2019 онд 11.9 их наяд төгрөг. За жилийн эрх тусам 10-20% нэмэгдэж байгаа авлигын гэмт хэрэг түүнээс гарах хохирлыг мөнгөн дүнгээр хэмжигдэд ийм үзүүлэлт гарч байна. Гэтэл Монгол улсын жилийн улсын төсөв 10 их наяд төгрөг гэж та бодоод үзээрэй. За тухайлбал бид авлигчдын учруулсан хохирол буюу 11.9 их наяд төгрөгөөр бид 4181 км хатуу училтай зам тавих боломжтой. Одоогоор Монгол улс нийтдээ 3015.6 км хатуу училтай замтай юм байна. Мөн 700,000 айлын өрх орон сууцыг барих боломжтой. Өөрөөр хэлбэл бид гэр хорооллын 200,000 өрхийг орон сууцжуулаад утаанаасаа салах боломжтой байжээ. За мөн Монгол улс жил улсын төсвөөр хийгддэг бүхэл бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт санхүүжилтийг хийх боломжтой. За илэрсэн нь энэ боловч илрээгүй хідэн их наядаар хэмжигдэх авлигын гэмт хэрэг байгаа хинч таашгүй. Авлигын хохирол нь мөнгөөр хэмжигдэх зүйл биш. За тогтолцоо системдээ нөлөөлдөг гэд асар их хохирлыг учруулдаг гэдгийг хэлж байна. Тушаалтны хавхуулд авсан мөнгө эсвэл улсын төсвөөс одоо завшсан мөнгө
их байх юм бол том хэрэг гэж яриад, а баг байвал баг хэрэг гэж яриад. Гэтэл тэр жоохон мөнгө ахуйд авсан мөнгөний хэмжээ жоохон байхад цаана учруулж байгаа бидний тооцож чадахгүй одоо хүний амьнас эрүүл мэнд үндэсний аюулгүй байдал гэдэг энэ бидний тооцож чадахгүй хохирлын хэмжээ гэдэг зүйлийг ерөөсөй ойлгож мэддэг. Тэгэхээр энэ авилгагийн одоо эсрэг үйл ажиллагаанд авилгатай тэмцэх үйл ажиллагаанд иргэд олон нийт маш идэвхтэй оролцдог байх хэвээр хямдаг байх хэвээр. Авилгын гэмт хэрэгт төрийн өндөр дээд албан тушаалтнууд холбогдогч тэдний хэрэг удаашрах улмаар олон тэрбум төгрөгийн авилга авчхад хэдэн сая төгрөөр торгуулад ялаас мултардаг жишг сүүлийн үед шийдвэрлэгдэж буй хэрэгүүдээс харж байна. Аль эсвэл хөн хэлц хугацаа дуусан гэх үндслээр хэргийг хэрэгсгүй болгогч тохиолдол цөөнгүү гарч байна. Жил хэрэггүй хугацаанд авилгын хэрэг 11.9 их 80 төгрөг буюу улсын жилийн төсвөөс давсан хохирлыг учруулсан Монгол улсыг авилга хэл хахуулаад салахад иргэн бүрийн орлого цаа чухал юм а. Албан тушаалтнууд бидл хариуцлага тооцох учиртай юм. Шахмал төлшин дугаартаж 7 хүн амиа алдсантай холбоотой өнөөдөр Улсын хурлын дарга Зандан шатар холбогдох албаныхантай уулзаж мэдээлэл сонслоо. Энэ үеэр шахмал төлшинтэй нийт 273 хүн угаартаж 7 хүн амиа алдсан гэх мэдээллийг өгч байна. Цаашаад хүний амь нас хохироохгүй тулд иргэдийг мэдээллээр хангах үүргийг Улсын хурлын дарга албаныханд өглөө. 10-р сарын 3-наас хойш 11 өдрийн дотор нийт 273 хүн угаарсан байна. Үүнээс 120 хүүхэд байсан бол 173 нь том хүн байжээ. Өнөөдрийн байдлаар эмнэлэгт 22 том хүн, 7 хүүхэд хэвтэн эмчлүүлж байна. Нас орсон 7 хүний 5 нь том хүн байсан бол 2 нь хүүхэд байсан гэх харамсалтай мэдээлэл байна. Нийслэлийн 196 мянган өрхийн 100 нь эрсдлийн үнэлгээ хийж байгаа юм. Нийт 18 төрлийн 100 нь судалгаа хийгээд иргэдийг мэдээлэлжүүлэх ажлыг хийж байгааг хотын дарга хэлж байна. Хатуу татуудын мэрэгжлийн байгууллагуудын шинжилгээнээс эхлээд анх үйлдвэрийг барьж байгуулахад эрчим хүчний яамны одоо шинжилгээний технологийн зөвлөлөөр орж мэрэгжлийн одоо технологи шийдэл заа тэгээд норм норматив стандарт аюулгүй ажиллагаа гэдэг бүх зүйлүүдтэй нь үндсэлж үйлдвэрлэл баригдсан за үйлдвэрийн үйл ажиллагаатай холбоотой одоо асуудлууд байхгүй хэвийн үйл ажиллагаа явуулж иргэд орсон хүмүүст төлсийг нийлүүлэх асуудал дээр бол одоо бас доголдол гарахгүй байх гэдэг талаас нь ажилласан. За тэгээд энэ хүрээнд бол одоо бас зарим ажлууд одоо өнөөдөр ч гэсэн хийгдээд явж байгаа. Цаашид хүний амнаас эрүүл мэндийг хохироохгүй тулд иргэдийг шахмал төлшийг хэрхэн төлөх болоод бусад мэдээллээр хангаж ажиллахыг улсын хурлын дарга холбогдох хүмүүст өргөвлөлөө. Нэгдүгээр иргэдийг мэдээжүүлэх шаардлагатай анхаарч байна. Хоёрдугаар хамгийн гол одоо бидний санаа зовж байгаа зүйл бол хүний ам одоо битгий эрсдэсээ. Цагдаагийн газрын дарга мэдээд тундаа ус эртэд илтгэсэн дээр 12-оос 16 онд 16-аас 20 онд энэ угаартлаар нас барсан хүмүүсийн тоо баримтын талаар мэдээлэл өгсөн. Гэхдээ энэ бол ерөөсөө тийм байна гэсэн үг биш хүн одоо хамгийн гол нь цааш та нэг ч хүний ам битгий эрсдэсээ. Үүний тулд одоо эрүүл мэндийн байгууллагууд төр, хувийн төвшил, иргэний нийгмийн байгууллагууд бүгд хамтран ажиллаж хүчээ нэгт хэрэгтэй байна. Одоо зөвч та хүнд өнөөдөр өрнөсөн зарим үйл явдлын мэдээллийг хураангуугаар танилцуулъя. 10-р сарын 12-ноос 13-ны өдрүүдэд зам тээврийн онцлогийн улмаас 4 хүн амиа алдаж 11 хүн гэмтжээ. Эдгээр өдөр тээврийн цагдаагийн албаны жижүүрийн шуурхай удирдлагын хилтэс нийт 547 дуудлага мэдээлэл хүлээн авснаас 451 зам тээврийн онцлогийн шинжтэй дуудлага мэдээлэл бүртгэсэн байна. Бүртгэгдсэн зам тээврийн онцлогийн улмаас 11 хүн гэмтэж бэрхцсэний 6 нь хүүхэд, ноцтой зам тээврийн онцлогийн улмаас нийслэлд 2, орон нутагт 2 хүний амь нас хохирчээ. Мөн алт хаагчдаас хийсэн хяналт шалгалтын үеэр согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 48 жолоочийг илрүүлж хуулийн дагуу хариуцлага тооцсон гэж тээврийн цагдаагийн албанаас мэдээллээ. Нийслэлийн Баянгол дүүргийн 5 давхар орон сууцны барилгын 2-р давхрын цонхоор бага насны хүүхэд унах гээд байна гэсэн дуудлага өчигдөр 18:25-нд нийслэлийн онцгой байдлын байгууллагад иржээ. Дуудлагын дагуу аврагчид 18:41-д очиход тус байрны оршин суугч 6 настай охин цонхны давтсан дээр зогсож байсныг 9 минд буулгаж ар гэрийнхэнд нь шийдвүүлэг өгсөн байна. Мөн өнгөрсөн 7 хоногт 9 давхрын тагтнаас 3 настай хүүхэд дүүжлэгдэж байсныг хөрш айлын хүн аварсан ийм эцэг эхчүүд бага насны хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулж цонхондоо хаалт хийх зэрэгэр тэдний аюулгүй байдлыг хангахыг зөвлөж байна.
Шүнийн цэнгэний газар иргэд хоорондоо муудалтаж улмаар нэгнийхээ аминд хүрсэн хэрэг цагдаагийн байгууллагад бүртгэгдчихэ. Тодруулбал энэ сарын дотоод Баянгол дүүргийн 20 дугаар хороо Кензо гэх нэртэй бааранд согтууруулах хундааны зүйл хэтрүүлсэн үедээ үйл ялах шалтгааны улмаас маргалдаж 30 настай иргэний нүүрэн тус газарт зохиж амь насыг нь хохироосон хэрэг гарсан байна. Хэрэг гарах үед бааранд үйлчлүүлж байсан 33 настай иргэн согтуурхаж хохирогчийг нэг удаа зогчээ. Харин хохирогч газар дээр насварсан байна. Улмаар эмнэлгийн төргийн тусламж шуурхаа ирсэн ч амьсгал хураасан байсан бөгөөд хэргийн газраас хэрэгтэнгээ саатуулан шалгалтын ажиллагаа явуулж байна. Үзэгч тахын дөрөнж байгаа зарим үйл явдлын мэдээллийг урангуугаар танилцууллаа. Манай улс сүүлийн 2 жилийн хугацаанд саарал жагсаалтанд орох өндөр эрсдэлтэй орны тоонд зүй ёсоор багтаж хатуу хяналтанд явж ирсэн. Маргааш манай улсыг саарал жагсаалтанд орох уу гэдгийг шийднэ. Харин манай улс саарал жагсаалтанд орвол 2020 оны улсын төсөв хүндрэх эрсдэлтэй байна. За мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх эрсдэлтэй орнуудыг хар болон сарал жагсаалтанд оруулдаг манай улс ил тод байдлын хуулиар 30 орчим их найт төрийг ил болгосон. Хамгийн гол нь мөнгө угаахтай холбоотой гэмт хэргийн шийдвэрлэлт байхгүй байгаа нь сарал жагсаалтанд хамгийн том эрсдлийг бий болгосон. Мөн арилжааны банкуд өөрийн хөрөнгөө нэмэгдүүлсэн хоёр дахь том эрсдлийг бий болгосон. Дээрх хоёр эрсдэл нь Монгол улсыг сарал жагсаалтанд оруулах бодит эрсдэл гэдгийг сангийн сайд хэлж байгаа. За маргааш Парист болох хуралдаанаар Монгол улсыг сарал жагсаалтанд хэсгийг нь шийдэх учиртай хэрв саарал жагсаалтанд орвол 2020 оны улсын төсөвт эрсдэл үүсч улс орны эдийн засгийн байдал хүндрэх за улмаар иргэдийн амьдрал сөргөөр нөлөөлөх эрсдэл үүсэх сөрөг үр дагавар бидний хүлээж байна. Саарал жагсаалтан дээр бол Монгол улс бол угаасаа эрчимтэй хяналтанд явжсэн. Тэгэд би энэ 2019 оны 2 дугаар сараас эхлээд ирж байгаа шүү дээ. Арилжааны банкуудын өөрийн хөрөнгөө нэмэгдүүлсэн их үсвэр дээр аудит хийхдэг шаардлагатай байна. Яагаад гэхээр арилжааны банкуд тэр капиталаа нэмэгдүүлэхдээ ил тотын хуулийг ашигласан. Ил тотын хууль тухай үедээ 10